Улсын хурал дахь Монгол дайны парламентын бүлгийн дарга Мэгомбын инхвалт дайны вант улсын парламентын гишүүн Тэрэн Барайсан тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээвч уулзлаа. Уулзалтынханд улсын хурлын дэд дарга Мэгомбын инхвалт хоёр улсын хамтын ажиллагаа олон салбарт өргөжин хөгжиж байна. Үүний нэг тод илэрлэн парламентын түншлэл юм а. Хууль тогтоох байгууллагуудын нэгт хамтын ажиллагаа сайн байж эргэцүүн орчныг сайн бүрдүүлж чадвал худалдаа эдийн засаг нийгэм соёл зэрэг бусад олон салбарын харилцаа тэрээр амжилттай болно. Монгол улсын хувьд дайны сэргийгдэх эрчим хүч ялангуяа салхины эрчим хүчний дэвшилтэт технологиг Монгол улсад нэвтрүүлэх хөдөө аж ахуйн салбарт тэр дундаа сүүсэн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлд хамтран ажиллах хүсэлтэй байна гэж онцоллоо. За дайны вант улсын парламентын гишүүн Тэрэн Барайсан нь Монгол улсад анхудаа ирж байгаа юм а. За тэрээр хэлсэн үгэндээ дайны Монгол хоёр улс олон жилийн уламжлалт найрсаг харилцаатай явж ирсэн улс орнууд а. Цаашдаа ч сэргээгдэх эрчим хүч хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах талаар өөрийн улсын парламенттай танилцуулах болно. Манай хоёр улс нь 1920 оны үед газар тариалгын салбарт хамтран ажиллаж байсан түүхэн уламжлалттай учраас олон сайхан боломж гарна гэдэгт итгэлтэй байна гэсэн юм а.